Хойд солонгосчууд ийм мэдээ гаргаж байна гэд ард иргэдэд үзүүлж байгаа байхгүй юу. Хаалгаа түгжихээс гадна цонхоо маш сайн түгжиж унтж байгаарай. Ер нь солонгос улс цаашдаа оршин тогтнох юм уу? Энэ дийлэх монголчууд сайн хүмүүс байдаг, маш хүчтэй хүмүүс байдаг гэсэн байна. Би яг энэ тоон үзүүлэлтийг харчаад ирчүүдийгээ бүр үнэхээр өрөвдсөн. Заавал ямарваа нэгэн дуудлагын газар хоёулаа очих хэвээр. Ганцаар очиж болохгүй гэсэн хууль дүрмтэй. За сайн бацхан уу золбоотын та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр өнөөдөр золбоон солонгосоор сонин сайхан юута нэвтрүүлгийнхаа ээлж дугаарыг хүргэх гээд бэлэн болоо сууж байна. Тэгэхээр солонгосоор сонин сайхан маш ихтэй бүр үнэхээр их байна. Бүр яг аль мэдээг та бүхэнд хүргэхээ бүр мэдэхгүй нэлээ их мэдээ сонглоо. Тэгээд манай Монголын талаар 2 мэдээ гарсан байна. Гэхдээ та бүхэн санаа зовох шаардлагагүй шүү. Муу мэдээ биш. Манай Монголын талаар 2 маш эерэг гой мэдээ гарсан байна. За тэгвэл бүгдээрээ эхлээд Монголынхоо талаар мэдээг сонсцгоё. Энэхүү дэлгүүр энгийн нэгэн солонгосын хорооллын дэлгүүр шиг харагдаж байгаа ч үнэндээ энэ бол Монголд байдаг супермаркет. Энэ дэлгүүрээс гадна олон солонгос брэндүүд Монголд маш их эрэлттэй болсон байна. Солонгос ютуберүүд Монголд маш олноор очих болсон. Нэгэн солонгос ютуберийн Монголд очиод хийсэн бичлэгийг бүгдээрээ хамт үзцгээе. Би Монголын хамгийн алдартай худалдааны төвд ирсэн байна. Бүгдээрээ хамт сонирхоод үзье. Дэлгүүрийн үүднээс нь эхлээд зарагдаж байгаа бүх зүйлс танил санагдаж байна шүү. Энд top 10, тэнд no brand, мөн танил олон брэндүүд харагдаж байна. Тэрч байтугай солонгост зарагддагтай адил төрөл бүрийн кимчи хүртэл байна гэж та бүхэндээ дахин хэлэхэд аялал хэцүү болоод солонгос руугаа буцаад ирсэн гэж андуурцгаав да. Би Монголын Улаанбаатар хотод байгаа шүү. Имарт нь 9 жилийн өмнө анхны салбараа нээснээс хойш одоо Монголд 5 салбар дэлгүүр ажиллаж байгаа бөгөөд ойрын 5 жилд нэмж 10 салбар нээх төлөвлөгөөтэй байна. Энэ бол Монголын нийслэл Улаанбаатарын гал тэрэгний буудлын юм. Энд GS25, Tom and Thomas зэрэг солонгосын 24 цагийн дэлгүүр кофений газрууд хамт байрлаж буудлын урт талд нь CU-ч харагдаж байна. Ялангуяа CU болон GS25 нь Монголд нийт 800 орчим салбартай болж рамён, кимпап, бэлэн хоол, бүр Squid Game буюу тоглоомын тулаан сэдвтэй бараа хүртэл маш их эрэлттэй болжээ. Мөн Mams Touch, Mega Coffee зэрэг солонгосын олон франчайз сүлжээ Монголд идэвхтэйгэр салбаруудаа нэмэгдүүлж байна. Үүн дээр нэмээд солонгос хэв маягийн орон сууцны хорооллууд ч баригдсан байна. Хөдөө орон нутгийн жижиг дэлгүүрүүд хүртэл солонгосын хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг болсон байна. Бүр One Dog-ийн далайн байцаа хүртэл орж иржээ. Улаанбаатараас зайтай аслагдсан хөдөө орон нутгийн газар хүртэл солонгосын барааны булан гарч ирсэн нь өмнө нь Оросын бараанд хит найддаг байсан ханган нийлүүлэлтийн тогтолцоо чанаргүй болж одоо харин солонгос улс шинэ найдвар чанарын баталгаа үйлчлэгээний соёлыг монголчуудад таниулж чаджээ. Мөн солонгост ажиллаж сураад буцсан олон монголчууд солонгост найрсаг хандлагатай болж солонгосын бизнес Монголд нэвтрэхэд тусалж өөрсдөө ч сурсан мэдсэн зүйлээ Монгол эх орондоо очиж хэрэгжүүлж амьдарцгааж байна. Монголын хүн ам 3.5 сая орчим буюу Бусан хотын хэмжээтэй хүн амтай. Гэвч газар нутг нь өмнөд солонгосоос 16 дахин том. Байгалийн баялаг ихтэй учраас сүүлийн 3 жил дараалан жил бүр 5 орчим хувийн эдийн засгийн өсөлт үзүүлсэн. Өөрөөр хэлбэл Монгол бол маш их газрын эд баялагтай, хурдцтай хөгжих боломжтой орон юм. Бид 10 орчим жил Монголд ажиллах хугацаанд хэрэглэгчдийн янз бүрийн хэрэгцээг ойлгож чадсан. Цаашд ч Монгол дахь ийм хэрэглээний соёл улам бүр идэвхжих болно гэж харж найдаж байгаа. За тэгээ энэ мэдээ бол Солонгосын үндэсний телевиз KBS-ээр нь гарсан мэдээ байхгүй юу. Тэгээд маш эерэг мэдээ. Монголын талаар маш олон гоё сайхан зүйлсийг харуулж байгаа. Тэгээ Солонгосын бараа бүтээгдэхүүн, хоолны газар, франчайз, кофе одоо юу гэдэг энэ бүх зүйлс Монгол руу орж ийнө. Тэгээ маш олон солонгосчууд Монгол руу аяллаар очдог, ютуберүүд аяллаар очдог болсон гэсэн юм эерэг хандлагатай мэдээ байхгүй юу. Тэгээ би энэ мэдээнийхэн доорх солонгосчуудын бичсэн сэтгэлдлийг нь уншсан чинь бүр Монголын талаар ямар гоё эерэг сэтгэлтэй байдин гэсэн бодол өөрөө ирэхгүй төрсөн. Солонгос хүмүүсийн бичсэн сэтгэлдлийг хальт уншаад өгөх юм бол монголчууд ч солонгосчууд дуртай, солонгосчууд ч монголчууд дуртай, аль талдаа дуртай. Соосо win-win гэсэн байна. Соосо win-win гэдэг нь соруу win-win. Аль талдаа хожцгоё гэж байгаа. Монголчууд ягаад ч юм тийм цаанаа сэтгэл сайтай хүмүүс шиг харагддаг гэсэн байна. Тэгээ энэ хүн бүр ингэж бичсэн байна. Манай ажилчид донд монгол хүн байдгаа. Тэр хүний цалин өгөх болгонд 2 гараараа аваад нуруугаа бүхийлгөөд баярлаа гэж хэлдэгэ. Ягаад ч юм бүр илүү одоо нөө чэнгэж өгөх шивта, цариж өгөх шивта гинэ. Бүр илүү сайн хандахыг хүсдэг гинэ тэр монгол хүнд.
Дийлэнх монголчууд сайн хүмүүс байдаг, маш хүчтэй хүмүүс байдаг гэсэн байна. Цаашдаа ч гэсэн манай улс монголчуудтай зөв харилцаатай байх юмсан. Монголчууд их зөв ааш зантай, сайн хүмүүс байдаг гэсэн байна. Монгол хүмүүсийг харахаар яагаад ч юм цаанаас нэг ахан дүүс шиг санагддаг. Хурдан Монгол улс далаатай болоод Орос хятадын хамааралтай байхаасаа болоосой гэсэн байна. За тийм комментүүдийг ингээд доошлуулад унших юм бол сүрэг сэтгэл нэг чалга дандаа Монголыг сайхан магтсан байна, гоё юм гэсэн байна. Монголчуудыг зөв хүмүүс, боловсон хүмүүс, сайхан сэтгэлтэй хүмүүс гэсэн байна. Тэгсэн манай монголчууд бие бинийгаа юу гэдэг вэ? Яадаг вэ? Солонгост амьдардаг монголчуудыг анзаараад харах юм бол айгүй тийм орчинд нь уусаад энэ улсын тэр түүх соёлыг мэдээд ингээд ирэхээрээ Солонгос хүмүүстэй маш зөв харилцаж эхэлдэг юм болов. Дийлэнх Солонгосын захирлууд нь монголчуудад дуртай байдаг хгүй. Монголчуудыг айгүй ажилдаа сайн гэдэг, толгой сайтай гэдэг хгүй. Одоо ингээл айл нүлэгдэг компаниудыг харах юм бол монголгүй айл нүлэгдэг компани гэж байхгүй шүү дээ. Яагаад монголчуудыг ингэж их ажилуулад байгаа? Нэг ажлаа маш сайн хийдэг, толгой сайтай, зөвхөн нүүлгэлтийн ажилд гэлтгүү. Одоо буудал те, эмэгтэйчүүд гэдэг цэвэрлэгээний ажил, буудлын ажил гээд за тэгээ зөвхөн хар бор ажил гэлтгүү. Одоо энэ Солонгосын Samsung, одоо юу гэдэг том компаниудад ажилтдаг монголчууд ч гэсэн зөндөө байт юм. Тэгээ Солонгост амьдарч байгаа монголчууд маань солонгосчуудад ийм гоё эерэг сэтгэл өгж байгаа болохоор л ингээд тий солонгосчууд бидний талаар ийм гоё сэтгэлтэй байгаад байгаа хгүй. Тэгээ би сая Монголд очсон шүү дээ өөрөө тий яг Монголд амьдарч байгаа солонгос хүмүүсээс нь Монголын талаар асуусан шүү дээ. Тий сондоо юм ярина. Солонгос найзтай болоод тэгээд тэр найзтайгаа ингээд ярилцж хахад Монголын талаар сонсохоор ер нь бол нилээн тийм бүрхэг юм сонсогч байгаа хгүй. Тэгээ тэр найз минь өөрөө модны ордны юм хоолны газар ажилладаг хгүй. Тэгээд манайс дэлгүүр дээр хаяа ингээд суугаад найзуудтайгаа солонгосоор юм яриа сууж ангууд нөө согтцсон монголчууд ирээл та нар муу сайн хужаанууд хаанаас ирсэн ингээд шууд агсан тавиад эхэлдэг гэж байгаа хгүй. Тэгээ аюу хэцүү архиуучхаараа ер нь жоохон хэцүү болчдөг гэж ярьжээ лээ. Тэгэхээр угаасаа солонгосч гэлтгүү, монголч гэлтгүү ер нь энэ дэлхийн ертөнцийн бүх хүмүүс те аль мууг нь харах юм бол муу тал нь л гарч ирнэ. Ямар ч улсад байгаа шүү дээ сайн муу тал. Тэгээд сайныг харах юм бол сайн гарч ирнэ, мууг нь харах юм бол муу нь гарч ирнэ. Тэгэхээр энэхүү комментуудаас нь харахад солонгост байгаа манай монголчууд үнэхээр мундаг байгаа шүү. Энэ мундаг ирчээ алдаж болохгүй шүү. Алдахгүй тулд яах ёстой вэ? Бид нэр архинаас хол байх болно. Архинаас хол байхад бидэрт нэр ямар ч асуудал гарахгүй шүү нэрэ. Монголчууд солонгост бол баг number 1 ард иргэд болно. Архинаас болоод л асуудал ороод штэ. За өөртөө мэдж байгаа билгүй. За хоёр дахь мэдээ бас Монголын талаар ярьсан байгаа. Монгол улс сүүлийн 40 жилийн турш будаа, бордоо тариалахыг оролдож ирсэн ч хитрхи хүйтэн хуурай уур амьсгалын улмаас үргэлж бүтлгүүтэж байсан. Харин энэ удаа Солонгосын технологи болон будааны сортын тусламжтайгаар анх удаа ургац хураахад амжилт олж Монголд энэ нь үндэсний хэмжээний амжилт гэж үнэлэгдэж байна. Монголын нийслэл Улаанбаатараас баруун тийш 1100 км зайд орших Ховд аймагт Цэлгэр хуурай тал нутаг оршино. Энд 7 сард өдөртөө 30 хэмээс дээш халтагч шөндөө 18 хэм хүртэл хүүтэрч эрс маш хуурай уур амьсгалтай учраас урд нь будаа тариалах ямар ч боломж байгаагүй. Сүүлийн жилүүдэд монголчууд мах гурил идэхээсээ илүү будаа идэх нь ихсжээ. Өнгөрсөн онд Монгол улс нийт 49 мянган тонн будаа гадаадаас импортлсон байна. Монгол улс 40 жилийн турш гадаадын технологиг ашиглан будаа тариалах гэж оролдсон ч үр дүн гараагүй. Харин 2 жилийн өмнө Солонгосоос тусламж хүсэж Солонгосын хөдөө аж ахуйн хөгжлийн хүрээлэн Нунгчун Чинэнчон хамтран ажиллаж 2 жилийн дотор амжилт гаргажээ. Тэд энэ оны 4 сард 3500 м квадрат талбайд 4 төрлийн будаа туршилтаар тарьсан бөгөөд түүний дундаас нэг сорт амжилттай ургац өгсөн байна. Энэ нь 33 жилийн өмнө Солонгосын Кавон аймгийн уулын өндөрлөгт газрын нөхцөлд зориулж бүтээсэн Чимбул нэртэй сорт байв. Энэ нь 1 гектар талбайгаас 5-аас 6 тонн будаа хураах боломжтой гэж үзэж байна. Монголын засгийн газар энэ үйл явдлыг 40 жилийн мөрөөдөл болсон хүнсний бие даасан байдлын эхлэл гэж нэрлэн баяртайгаар хүлээн авчээ. Мөн Монголын хэвлэл мэдээлэл будааны эрэлт хэрэгцээг хангах чухал алхам амжилттай туршилт хэмээн мэдээлсэн байна. Орон нутгийн сошиал сүлжээнд Монголд будаа ургаж чадна гэж бодоогүй. Амталж үзмээр байна. Хаан зарж байгаа вэ? Ийм сайн мэдээнд баяртай байна гэх мэт урамтай сэтгэлдлүүд хөвөрч байна. Хөдөө аж ахуйн хөгжлийн хүрээлэнгийн мэдээснээр Монгол цаашд будаа тариалалт бүрэн эхэлбэл усчуулалтын систем, хөдөө аж ахуйн техник хэрэгслийн экспортын шинэ боломж нээгдэх юм гэж найдаж байна. За дараагийн мэдээ. Энэ бол хойд Солонгосын мэдээ шүү. Өмнөд Солонгосын мэдээ биш. Усан талбай дээр бүгд найрамдах ардчсан Солонгос ард улсын эзэмшлийн хамгийн хүчрхэг стратегийн цөмийн зэвсгийн тогтолцоо төв алхасагч баллистик пуужин Хван Сомпо 20 жагсаал сүр жавхлантайгаар
үзэгдэж байна. Газрын хөрс хүнд хүчтэй донслон хөдөлж дайснууд нь айн чичирч зүхтах газраа хайгаад олохгүй байх үед гагц хүү галлах тушаалыг л хүлээж байгаа бидний бахархал Пуужин. Цохилтын хамрах хүрээнд нь хязгааргүй тунхаглах энэ супер хүчтэй стратегийн довтлох зэвсгийг бид цөмийн хүчний туйлын эрх мэдлэр бүрэн гартаа атгалаа. Хүчит цэргүүдийн бат зориг, итгэл дүүрэн уур амьсгалд 10 дугаар сарын талбай улам халуун догтлон цуурайцаар байна. Энэ бол супер хүчний жинхэнэ бодит биелэл мөн манай улсын бахархал билээ. За тэгэхээр хойд солонгосын мэдээгээр гарсан мэдээг өмнөд солонгосчууд хойд солонгосчууд ийм мэдээ гаргаж байна гэд ард иргэдэд үзүүлж байгаа байхгүй юу. Тэгэхээр саяхан хойд солонгосчууд Хван Сомпо 20 гэдэг энэ цөмийн маш хол явдаг ийм Пуужинг гаргаж ирсэн юм байлаа. Тэгээ нэгсэн 7 доноо нэг өмнөд солонгосчуудаа сүрдүүлж байгаа байхгүй юу. Тэгсэн өмнөд солонгосчууд зүгээр байгаагүй. Шууд мэдээгээрээ хариу барьж байгаа байхгүй юу. Бүгд найрамдах Солонгос улс хойд Солонгосын цөмийн занал хийлэлд хариу арга хэмжээ авч байна. Мангас Пуужинг гэж нэрлэгддэг Хёмму Тав Пуужинг энэ оны сүүлээс бодит байлдааны нөхцөлд байрлуулах төлөвтэй байна. Хёмму Тав гэж ямар пуужин бэ? Өнгөрсөн жил анх олон нийтэд танилцуулсан энэ пуужин нь зөвхөн тэсрэх хэсгийн жин 8 тонн хүрдэг асар хүчтэй зэвсэг юм. Хэрвээ тэсрэх хэсгийн жин хөнгөрвөл нислтийн хүрээнд 5000 км-ээс давна. Иймээс Мангас Пуужин хэмээн нэр авсан. Энэ зэвсэг нь онцгой үед хойд Солонгосын удирдлагуудын хорогдох газар цөмийн байгууламжуудыг яг нарийн цохилтоор устгах чадвартай тул бүгд найрамдах Солонгос улсын армийн хамгийн чухал стратегийн хэрэгсэл юм. Бүгд найрамдах Солонгос улсын батлан хамгаалахын сайд Ан Гюбек Хёмму Тавыг энэ оны сүүлээр бодит байлдааны хүчинд албан ёсоор байршуулна гэж мэдэгдэв. Одоогоор Пуужин олон тоогоор үйлдвэрлэх шатандаа орсон бөгөөд тоо хэмжээг нь ихээхэн нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Төлөвлөгөөнд дурдсанаар хойд Солонгосын эсрэг байршуулж Пуужингийн командын харьяанд 200 орчим ширхэг Хёмму Тав Пуужинг байрлуулах юм байна. Энэ бол хойд Солонгосын цөмийн занал хийлэлд айдсын тэнцвэр бий болгох зорилготой алхам юм. Хойд Солонгос сайхан Хвасонг 20 төв алхасагч баллистик Пуужингаа жагсаалд танилцуулсан тул бүгд найрамдах Солонгос улс ч мөн адил бүрэн бэлтгэлтэй байгаа гэсэн тохио өгч байна. Хойд Солонгосын цөмийн зэвсгийн хөгжүүлэлт нь өмнөд Солонгос болон бүс нутгийн аюулгүй байдал томоохон занал хийлэл болж байгаа. Тиймээс бүгд найрамдах Солонгос улс батлан хамгаалахын бэлэн байдлаа улам бэхжүүлж найдвар төрүүлэх хүчрхэг орчин үеийн айран байгуулах зорилт дэвшүүлсэн. Мөн үндэсний нийт бүтээгдэхүүний 3.5%-ийг цэрэг батлан хамгаалах салбарт зарцуулах зорилт тавьжээ. Хёмму Тав Пуужингийн нэр болон байршуулалтын төлөвлөгөөг албан ёсоор зарласан нь энэ удаа анхных юм. Мөн батлан хамгаалах яам нь Хёмму Таваас ч илүү хүчтэй дараагийн үеийн Пуужингийн хөгжүүлэлтийг түргэтгэх төлөвтэй байна. Тэгэхээр та бүхэн Солонгосоор сонин сайхан юу байна дугаарыг минь байн гүйцэтгэх бол ер нь бол ойлгож байгаа те. Ингээл хойд Солонгос өмнөд Солонгос хоёр хоорондоо гээд мэдээгээрээ алцаад байхгүй. Би ийм гаргачлаагийн гол нь бидний ийм гаргацсан шүү. Бидний ийм гаргачлаагийн гол нөгөөдөл нь бид нар ч ийм гаргацсан шүү гэд. Та нар энийг харуулах юм бол бид нар зөрүүлээд энийг харна шүү гэд. Ер нь би нэг ингээд дандаа мэдээгээрээ сүрдүүлдэг гэх юм уу. Гэтэ одоо бол энэ хоёр улсын хөгжлийн төвшин бол бүр эрс тэрс өөр болсон шүү дээ. Хойд Солонгос өмнөд Солонгостойгоо дайдлаа гэхэд өмнөд Солонгосыг бол яагаад ч дийлэхгүй. Энэ өмнөд Солонгост бол зэвсгийнхаа хүчээр бол баг дэлхийд тавд ч гисагддаг болсон шүү дээ. Маш их дайны байлдааны зэвсэг үйлдвэрлэж байгаа. Тэгээд энэ өмнөд солонгосчууд үйлдвэрлэж байгаа зэвсгээ гадаадын орнуудад хүртэл зарж байгаа. Дайны үеэр бол Европод маш их дайны зэвсэг зарсан шүү дээ. Тэгээд одоогоос яг нэг 10-аас 20 жилийн өмнө өмнөд солонгосын ард иргэд хойд солонгостойгоо нэгдхийнсэн буцаад нэгдээд ингээд нэг улс үндэстэн болохынсэн гэж айгүй их ярьдаг боддог байсан бол сүүлийн үеийн 20-той 30-та залуучууд нь нэгдийг бүгд эсэргүүцдэг болсон. Яг вэ гэхэлэр хойд солонгос бүр дэндүү ядуу буурай орн болчлоо шүү дээ. Хөгжлөөрөө бүр дэндүү ялгаатай болцсон учраас одоо буцаа нийлчих юм бол одоо тий жилийн байр одоо янз бүрийн хэрэг төвөг зөндөө олон асуудлууд бид нар тулгарна гэд ер нь бол сүүлийн үеийн залуучууд нь баг хойд солонгосоо үзэн яддаг болцсон гэх юм уу. Нийлий гэсэн ямар ч тийм бодлого болцсон амьдрцгаад юм бэлээ. За дараагийн мэдээ. Нэгэн эрэхтэй байрны гадаа байршуулсан кондишн агааржуулах төхөөрөмжөөр дамжин байшин руу нууцаар орж салаад удаагүй хуучин найз бүсгүйгээ хүчинцэн ноцтой гэмтэрэг гарлаа. Японы иргэн нэгэн эрэхтэй Солонгост хуучин найз бүсгүйгээ хүчрхийлсэн байна. Энэ хэрэг өнгөрсөн 5-ны өглөө болжээ. 40 гаруй настай эмэгтэй амьдардаг орон сууцны гадна хааныг даган 20 гаруй настай эрэхтэй агааржуулагчийн гадна төхөөрөмжийг гიშгэж дээш авирч гэртэн нэвтэрч эмэгтэйг хүчрхийлсэн байна. Энэ хүн хүчрхийлэл үйлдэхээс 4 цагийн өмнө бас нэг удаа эмэгтэйн гэрт орж оролцсон байна. Тэр үед
хоол хүргэлт хийж байгаа хүн шиг дүр эсгэж эмэгтэйг үүдний хаалгаа нээгтэн дотогш орж бэлгийн дарамт үзүүлжээ. Гэмт хэргээ үйлцсэний дараа өдрийн цагаар дахин орон сууц руу очиж хаалганы нууц кодтой цахим түгжээ эвдэх гэж оролцсон бөгөөд тэр үед цагдаагийнхан ирж газарт нь баривчилсан байна. Цагдаагийн байгууллагын мэдээлснээр хохирогч эмэгтэй гэмт этгээдтэй Японд аялж байхдаа танилцж үерхэж эхэлсэн байна. Япон залуу солонгос эмэгтэйд гэрлэх санал тавьсан боловч эмэгтэй татгалцснаас болж тэд салсан байжээ. Эрэгтэй энэ шийдвэрийг хүлээн авч чадаагүй бөгөөд гэрлэх саналаас татгалзаад тун удалгүй гэрт нь очиж гэмт хэргийг үлджээ. Мөрдөн шалгалтаар Япон залуу хууль бус оршин суугч биш болох нь тогтоогдсон. Одоогоор цагдаагийн байгууллагаас гэрт халдан нэвтрэх бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой хуулийг зөрчсөн хэрэгээр түүнийг баривчилж мөн сүүлийн үед түүнд мөрдөж нууцаар дагах буюу stalking үйлдэж байсан эсхийг нэмж шалгаж байна. Тэгээ энэ мэдээг оруулсан шалтгаан нь юу вэ гэхээр зөвхөн Япон залуу гэлтгүү те айлч улсад нэг иймэрхүү хүч хэргэлдэг те гаж донтоо нэг иймэрхүү залуучууд байдаг байхгүй те Солонгос манай Монгол оюутан охтууд ч юм уу зөндөө амьдэрдэг шүү дээ те хаалгаа түгчхээс гадна цонхоо маш сайн түгжиж унтж байгаарэ. Бүр нойлынхон жижигхэн цонхоор нүртэл нууцаар ороод эмэгтэй хүнийг хүчрхийлжсэн иймэрхүү гэмт хэрэг бол маш их гардаг. Тийм учраас Солонгост амьдэрдэг ялангуяа одоо нэг Панжиа гэж ярьдэн шүү дээ. Нөгөө нэг подволд амьдэрдэг. Тиймэрхүү хүмүүс бүсгүүчүүд маань бол цонхоо маш сайн түгжиж явах хэрэгтэй шүү. Тэгэхгүй болохоор тэр чинь давж бариад авах шаардлагагүй зүгээр л нэг хэдийн шүрүүптэй айлал панчум маань гэдэг чинь тэрийг төмрийг нь аваад цонхыг нь өргөж аваад орчдөг ийм аюултай учраас цонхоо маш сайн түгжиж байгаараа тэгээд усанд орохдоо ер нь орой унтахдаа хувцсунараа солихдоо ч гэсэн хөшгөө байн хааж байгаараа. Яг иймэрхүү нууцаар бичлэг хийдэг одоо нууцаар тэр янз бүрийн байдлыг хараад тэр дур хүслээ хангадаг иймэрхүү гаж донтой хүмүүс ер нь их байдгийн шүү. Болгоомжтой байгаараа байн хөшиг цонхоо хааж байгаараа. Солонгосын байшингууд ч ингээд яг наалтцсан байдаг шүү дээ. Тийм учраас ер нь гэртээ байхдаа ер нь бол хөшгөө хаацсан дээр. Би бол одоо ингээд байн хөшгөө хаачдаг байхгүй. Эхтэй хүн би ингээд хөшгөө хаачдаг байх нь шүү дээ. Тэгэхээр эмэгтэйчүүд бол ер нь болгоомжтой байхгүй бол гаж донтой хүмүүс бол Солонгост бас их байдгийн шүү. Болгоомжтой байцгаагаараа. За дараагийн мэдээ. Солонгост 30-аас доош насны ажилч хийдэггүй, ажил хайхгүй байгаа гэж хариулсан залуус өнгөрсөн сард ойролцоогоор 446 мянга давсан байна. Энэ нь юуг харуулж байна вэ гэхлээр хүсэж буй ажил ба бодитоор олдож буй ажлын байр хоорондын зөрүү нэмэгдэж буй дохио юм а. Жишээ болгоод ярил 20-од настай A бүсгүй арьс арчилгааны салонд жил 6 сар ажиллаад өнгөрсөн 2 сард ажилласаа гарсан. Ажилласаа гарсан шалтгаан нь хит орой тардаг. 1 жил 6 сар ажилласан боловч цалингаа нэмээгүй. Зарим тохиолдолд өглөө 8-аас гэрээсээ гараад орой 10-аас ажилтан тарж гэртээ ирэхэд оройны 11 цаг болсон байдаг. Маш их ядарснаас болж сүүлийн 7 сар ажиллаж хайгаагүй гэж ярилцдаг өглөө. Солонгост амьдардаг монголчууд мань мэдж байгаа бах те. Ер нь Солонгос улс бол ажлын цаг нь маш урт. Гунжаан гэж ярьдаг те. Иймэрхүү үйлдвэрүүд зөндөө байдаг шүү дээ. 12 цаг тэгээд нэг ягаан гэж ярьдаг. Цагаас унгаад урт цагаар ажиллах юм бол бүр 4-5 цаг ажилладаг. Яг мэдээж илүү мөнгө авч байгаа ч гэсэн энэ их урт цагаар ажиллаа цалин мөнгөөч нэмэхгүй тэгээд пеник санктэй гэж ярьдаг байхгүй. Бүр ингээд дэндүү их ажиллаад бүр цаг нь дэндүү урт ингээд ажилласаар байгаа бүр ингээд бүр юу хийхээ мэдхээ болсон юм сонирн болцсон залуучууд Солонгост маш их болоод байгаа байхгүй. Тэгээд ажилласаа гарчхаараа ямар ч дахиад ажилд орох сэтэл төрдгөө. Яагаад вэ гэхээр нөгөө нэг өмнөх ажилдаа 1 жил 6 сар алуулаад өглөө 8-аас гараад орой 11-т гэртээ орж ирдэг гэх бодолтой ч одоо хэдэн цаг ажиллаж байгаа юм бэ те. Тэгэхээр дахиад ажил хайна гэхээс бүр нөгөө айц төрөд байгаа байхгүй. Би дахиад тэр ажилд орж чадах болоо дахиад яг өмнөх ажил шиг ингэж ядруул яах болоо. Янз бүрийн юм стресснээс болоод ингэ зүгээр гэртээ ингээд ангаагаа сууж идэх хүмүүс зөндөө болсон байгаа байхгүй. За Солонгос залуучуудын ажилд орох хэцүү байгаа шалтгаан нь компаниуд туршлагатай ажилтан авдаг. Шин төгсөгчдөд намтраа бичих зүйл цөөн байдаг. Жижиг дунд үйлдвэрд орсон ч ажлын нөхцөл тааруу, цалин хангалттай биш. Ажлын байрны дарамт их учраас урт хугацаанд ажиллах боломжгүй байдаг. Үр дүнд нь залуусын ажил эрхлэлтийн түвшин 16 сар дараалан буурсан. За Солонгосын төрөөс залуучуудын ажилгүй байх хугацаа уртсах тусам ажилд орох магадлал буурна гэж үзэж арга хэмжээ авч эхэлсэн. Сэтгэл готролд орж амьдрах итгэхгүй болсон урт хугацаанд ажилгүй байгаа залуусыг илрүүлж тэдэнд сэтгэл зүйн зөвлөгөө өгч сургалт, мэрэгшил дадлаг, ажлын туршлага хөтөлбөрийг төвлөрүүлэн дэмжиж нийгэмд идэвхтэй оролцох чадварыг дээшлүүлэхэд
туслах бодлогыг хэрэгжүүлж байна. 2027 оныг зорилт болгож өөрийн хүсэлтээр ажилласаа гарсан хүмүүс ч амьдралдаа нэг удаа ажил хайгчийн тэтгэмж авах боломжийг судлан хэрэгжүүлнэ гэж Солонгосын төрөөс ард иргэдтэй зарласан юм байна. 2027 он хүртэл ажилд орохгүй гэртээ ангаагаа сууж явах юм бол ажил хайсан та 3 жилийн турш ажил хайсан гэртээ амар юу гэсэн юм бэ? Би бүр ойлгох ажлаа. За ийм л юм шиг байна. Яг уу 3 жилийн турш одоо ажил хийхгүй гэртээ хөвтлээ гэж бодъё л тоо тий. Яг уу тэгээ тэр хүн мэдээж хөвтэйгүү ажиллаа хайгаа зөндөө гадуур явсан байгаа штэ. Ажил олдоогүй болвол за та 3 жил ажил олдоогүй юм чинь усаас нь тэтгэмж өгнө гэж байгаа байхгүй. Та бүхэн энийг юу гэж бодож байна? Солонгост штэ тий. Тэгэхээр магадгүй нэг Солонгосын одоо яг нэг 20-30 та залуучууд нь ерөөсөө нэг тийм хар бор ажил хийж чаддгүй, улбгор тийм залуучууд аягүй ихэд өгөхгүй. Тэгэд ерөөсөө бүгдээрээ их сургууль төгссөн, бүгдээрээ их сургуульд төгсчөөл амар ажилд ороод амар цалин аваад алаад өгнө гэж бодсон чинь бүр өрсөлдөөн маш их байгаа штэ. Бүр үнэхээр цойлж гарч ирэхгүй бол Солонгосын одоо Yonsei их сургууль, Korea их сургууль те, Seoul их сургууль энэ гурван сургуулийг төгсгүүл бол тэр мундаг өөрсдийнх нь төсөөлж байгаа компаниуд нь авахгүй штэ. Тэгээ бүгдээрээ тийм бодолтой нэг бүгдээрээ их сургууль төгссөн чинь одоо ингээд бүгдээрээ хийх ажилгүй болчихж байгаа. 446 мянган залуу ингээд ажилтгүй Солонгост ингээд байж байгаа байхгүй юу. Гэхдээ нэр энэ инээд юм шээ. Ялангуяа Солонгос шиг ийм их ажил олддог газарт бол ажилгүй байна. Тэгээд тэр ажилгүй залуучууд одоо тий 2027 он хүртэл та нарт ажил олдоогүй бол ажил олоогүйгээд тэтгэмж өгөх юм гинэ. Ийм сонирн бодлого хэрэгжүүлнэ гэж юу аах вэ? Ажил хайгчийн тэтгэмж. Ажил хайгчийн тэтгэмж гэж одоо юу гэсэн үг вэ? Ажил хайгчийн тэтгэмж ахтай байх тийм. За энэ бүр арай хэтэрнэ. Залуучуудыг бас арай ч ингэж бүүэлж болохгүй л үдэ энэ чинь. За тэгээд энэ ажил олж хийж чадахгүй байгаа. Тэгээд ажилгүй байгаа залуучуудад одоо сэтгэл зүйч авч өгөх юм байна. Тэгээд сургалтанд сурах юм байна. Мэргэжил дадлагын юм дугуйланд явуулах юм байна. Ажлын туршлагыг нь хөгжүүлэх талаар хөтөлбөр хэрэгжүүлэх юм байна. Гэхдээ ер нь бол ойлгож байна энэ Солонгосын нэг 20-с 39 насны залуучууд гэсэн үг шүү дээ. Энэ залуучууд нь ер нь бол тийм ирэх юугаарч дутахгүй өссөн байхгүй юу? Яг тэгэхээр улс орн хөгжсөн те. Идэж уух юм, ажил төрлгээд бүх юмар нь дээр нэг эцэгчүүд нь хангаад өгсөн шүү дээ. Тэгээ юу шаардсан бэ гэхлээр дугууланд яваад, онц сураад, онц дүн аваад, тэгээ хичээлээ сайн хийгээд, англи хэлтэй болоод ийм зүйлүүдийг хийчих юм бол тэгээд өглөөнөөс ахуулаад орой хүртэл дугуулангаар бөмбөгдсөн хүүхдүүд байгаа шүү дээ. Ямар ч тийм амьдралын ухаан, хар бор ажил хийхтэй, өөрсдөө гараад байрныхаа мөнгийг төлөх, өөрсдөө гараад тэ хоолоо авч идэх ийм хар бор амьдрал дээрээс суралцаагүй хүүхдүүд байгаа байхгүй. Би айл нүлэгдэг ажил хийж яхад Солонгосын залуучууд ирнэ штэ тий. Хайдаа нэг ирдэг. Тэр залуучууд нь ажил бүр үнэхээр хийж чаддгүй. Нөгөө цагаан гартаа гэж ярьдэн штэ. Яг гоё ажилд орё гэхээр өөрсдийнх нь таалагдж байгаа ажил байдгүй. Хар бор ажил хийхээр хийж чадахгүй. Очингуудаа гологдоод хөөгдөл явдаг. Тийм учраас гэртээ ингээд суучдаг ийм залуучууд гарч ирж байгаа байхгүй. Ер нь эрэгтэй хүүхдийг биш штэ. 20 нас хүрээгүй зүгээр гэрээсээ хөөгөө гаргачихжээ. Өөрөө байраа олоод байрныхаа түрээсийн мөнгийг төлөөд өөрөө хоолоо олж идээд өөрөө ажиллаа болоод чи их сургууль сурна уу яана уу энэ үү ямар ч хамаагүй. Мэдээж 20 нас хүртэл нь эцэг эхчүүд нь тэр 20 нас хүрээд гарах тэр амьдралд сургацсан байх ёстой л доо тий. Тэгээд ирэхээрээ яг энэ эрэгтэй хүүхдүүдийн толгойн ажиллаж эхэлдэг байхгүй юу. Түүнчлэн эрэгтэй хүүхдүүд эцэгийнхээ хажууд байгаалах юм бол энэ бүндгэр нь юусаа ажиллахгүй шүү толгойн ажиллахгүй. Би өөрийнхөө амьдралын тушгаарч байгаа. Би чинь бүр дөнгөж 14 наснда Солонгост ирээл тустай гарсан шүү дээ. 14 наснда Солонгост ирээл хөлбөмбөгийн секцэнд ороод тэнд 6 жил зүгээр ингээд алуулж байгаа байхгүй. Тэгээ тэнцэнээс би амар их юм сурж байгаа. Одоо нүнчи харна гэж ярьдэн штэ. Тэр хүүхдүүдийн арга ивийг олох, ах нарынхаа арга ивийг олох, багш нарынхаа арга ивийг олох гэл тэ. Ахлах сургуулаа төгсөөл тусдаа гараад ганцаараа амьдраад эхэлж байгаа. Байрныхаа мөнгийг би төлөхгүй бол гудамжинд гараад амьдрна. Би өнөөдөр ажил хийхгүй бол хоосон хонно. Тэгээд ирэхээр ерөөсөө толгой ажиллахаас өөр аргагүй, хар бор ажил хийхээс өөр аргагүй. Тийм учраас ер нь үзэж байгаа эцэг эхчүүд маань байвал ер нь эцэг эхчүүд гэлтгүү 20-той дүүнер минь байвал зүгээр ээж аавынхаа хажууд байхаа болоо зүгээр шууд тусдаа гар. Байр түрээслээд чамаагүй зүгээр тусдаа гараад өөртөө амьдр. За дараагийн мэдээ энэ бол маш ноцтой мэдээ шүү. Та бүхэн сайн сонсож байгаарай. Өмнөд Солонгост төрөлт болон гэрэлтийн тоо 30 жилийн өмнөхтэй харьцуулахад тал хүртлээр бууржээ гэж байгаа хгүй. Саяхны хийсэн статистик судалгаагаар Солонгост төрөлт болон гэрэлтийн тоо 30 жилийн өмнөхөөс эрс багассан нь нэгэн үеийн дотор гарсан ноцтой хүн ам зүйн өөрчлөлтийг харуулж байна. 30 жилийн өмнөхтэй харьцуулахад төрөлт 3 дахин багассан. 1995 онд төрсэн хүүхдүүдийн тоо 715 мянга байсан бол 2023 онд 230 мянга болж түүхэндээ хамгийн бага хэмжээг үзүүлсэн байна. 95 онд 715 мянган хүүхэд төрдөг байсан бол
2023 онд 230 мянган хүүхэд төрсөн байна шүү дээ. За өнгөрсөн жил бага зэрэг өсч 238 мянган хүүхэд төрсөн ч энэ нь 30 жилийн өмнөхийн ердөө 33% буюу 3.1 хүрэхгүй байна. Эмэгтэй хүн насан туршдаа төрүүлэхээр тооцоологдож буй хүүхдийн тоо буюу нийт төрөлтийн түвшин 1995 онд 163 хүүхэд байсан бол 2023 онд 175 хүүхэд болж 54.2 хувиар буурсан байна. Тэгэхээр бүр тал хувиараа буурсан байгаа байхгүй юу? Эхийн дундаж нас 30 жилийн өмнөхөөс 5.8 нас нэмэгдэж 33.7 болсон бол эцгийн дундаж нас 5 нас нэмэгдэж 36.1% болжээ. Тэгэхээр яг өнөөдрийн нийгэмд солонгос бүсгүйчүүдийн хүнтэй суугаад хүүхэд гаргаж байгаа нас нь дунджаар 33.7 нас 34 настайдаа ер нь хүнтэй сууж хүүхэд гаргаж байгаа байхгүй юу? Харин ирчүүд нь болохоор 36 наснда хүнтэй сууж хүүхэд гаргаж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол нэлээд хойшлцсон байгааз. Дээр үд чинь солонгосчууд чи яг манай Монголтай адилхан 20 гараад ер нь хүнтэй суугаад хүүхэд гаргадаг байсан байхгүй юу? Тэгээ одоо бол энэ нь бүр дэндүү хойшлцсан. 95 он солонгост 35-аас дээш насны эмэгтэй гэрлэх нь 4.8% байсан болоод одоо 35-аас дээш насны эмэгтэй гэрлэх нь 35.9% болоод өссөн байгаа байхгүй юу? Бараг 3.1-тэй 35 гараад хүнтэй суугаад хүүхэд гаргадаг болсон. Зарим зүгээр нөө хүүхдгүү зүгээр хамт амьдраад нохоод ичээгээд муурт ичээгээд амьдрдаг ийм залуучууд бүр зөндөө болсон. За гэрэлтийн талаарх үзэл хандлага өөрчлөгдснөөр гэрэлтээс гадуур төрсэн хүүхдийн хувь 1995 онд 1.2 байсан бол өнгөрсөн жил 5.8% болж бараг 5 дахин өсчээ. За Солонгост гэрлэлтийн тоо 1996 онд оргилдоо хүрснээс хойш 2022 он хүртэл тасралтгүй буурсан ч 2023 оноос 2 жил дараалан бага зэрэг нэмэгджээ. Гэсэн ч өнгөрсөн онд бүртгэгдсэн гэрлэлтийн тоо 222,400 байснаар 30 жилийн өмнөхөөс 44.2% бага хэвээр байна. Тэгэхээр ерөөсө 30 жилийн өмнөхтэй харьцуулаад байгаа шүү дээ. 95 онд одоо 2025 онд ер нь бүх зүйл нь 50% ингээ багассан байгаа хгүй. Гэрэлдэг хүмүүс нь ч 50% багассан, хүүхд гаргаж байгаа асуудын тоо ч 50% багассан. Ер нь энэ Солонгос улс цаашдаа оршин тогтнох юм уу? Энэ хүн ам нь ингээ багасаар байгаад дуусах юм биш үү гэсэн айдас маш их байгаа. Тэгээ төрөөс нь янз бүрийн бодлого хэрэгжүүлж ийн л да тий. Шинүүн пөбүү гэж ярьдаг. Дөнгөж гэрэлж байгаа хосуудад одоо банкнаас зээл баг хүүтэй олгоно, түрээсийнх нь мөнгийг багасгах. За тэгээд хүүхдэд төрүүлэх юм бол тэдэн сая вон өгөн сар болгон тэдийг өгнө гэл зөндөө олон арга хэрэгжүүлж байгаа ч гэсэн залуучууд нь хурмаа хийхгүй гэрлэхгүй байгаа хгүй. Тэгээ тэр тусмаа хүүхдтэй болъё гэсэн залуучууд бол маш цөөхөн болсон. За тэгээ солонгос залуучууд гадаад иргэдтэй маш их гэрлэх болсон. Бангладеш, Тайван, Таиланд, Монгол гэдэг хятад гэдэг гадаад иргэнтэй хийсэн гэрэлтийн эзлэх хувь нь 30 жилийн өмнөх 3.4%-аас 9.3% болж нэмэгдэж жилд 20,000 гаруй олон улсын гэрлэлт бүртгэгдэж байна гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ нь бас юуг харуулад байна вэ гэхлээр улс их орн нь хөгжих тусам ард иргэдийнх нь үзэж байгаа, харж байгаа, ярьж байгаа, бодож байгаа энэ бүх зүйл нь өөрчлөгдөн шүү дээ. Зөвхөн солонгос эмэгтэйчүүд гэлтгүй эрэгтэйчүүд нь хүртэл эмэгтэйчүүдийн хатар санхүүгийн болцоог хардаг болсон байхгүй юу. Эрэгтэй хүн хүртэл эмэгтэй хүнтэй суухдаа энэ эмэгтэй ер нь хэр боломжийн амьдралтай эмэгтэй вэ гэж хардаг болсон нийгэмд эмэгтэйчүүд нь эрэгтэйгээ харах нь бол зүгээр тодорхой өстэй тий. Тэгэл солонгосын эмэгтэйчүүд эрэгтэй хүнтэйгээ уулзаал ямар ажил хийдгийг, байртай юм уу, машинтай юм уу, зээлтэй юм уу, тий, ирээдүйтэй юм уу, энэ бүгдийг хардаг. Тэгэл ерөөсөө тэр бүгд нь байхгүй бол хурмаа хий гэж бодохгүй шүү дээ. А тэгээ залуучууд нь бас тий ганцаараа амьдрээд байхыг хин ч гэсэн бодохгүй шүү дээ. Ганцаард нь хань ижилтэй болохыг хүснэ, үр хөвгттэй болохыг хүснэ. Тэгээ нөө солонгос эмэгтэйчүүд нь тоохгүй болохоор нэг Бангладеш, Тайван, Таиланд гэдэг нэг гүгжээг хөрөн гэж ярьдаг байхгүй юу. Ийм гүгжээг хөрөн энэ гадаад орны эмэгтэйчүүдтэй зуучилдаг ийм газруудад хандаад ийм гадаад эмэгтэйчүүдтэй бүсгүүчүүдтэй хөрмөлдөг ийм солонгосчууд бол зөндөө болсон. Жилдээ 20,000 гаруй олон улсын гэрлэлт бүртгэгдэж байна гэж байна шүү дээ. За ямар ч тач солонгост бол хүн амын тоо эрс багасж байгаа. Хөгшчүүд нь дэндүү их болоод баг хүүхд харагдхаа болсон, үзэгдэхээ болсон. Хоёр талаас нь авч үзэх юм бол аль талд нь л асуудал байгаа л да тий. Тэгээ та бүхэн бас энэ гэрлэлт энэ солонгосын хүн амын тоо багасж байгаа тал дээр ямар үзэл бодолтой вэ? Комент зэгт бичиж үлдээгээрэй. Би бас та бүхний бодол санааг нь унших гоё үдэ шүү. Би комментүүдийг уншдээ шүү. За дараагийн мэдээ. Энэ бас үнэхээр харамсалтай сэтгэл өвдгөн мэдээ. Солонгос тулгараад байгаа маш том асуудал. Би энэ мэдээг нь үзээд бүр ингээд
шар ус болсон гэх юм уу? Бүр үнэхээр арай гүйлхүү дээ. Нэрээ юу гэ бүр итгээгүй. Бүр үнэхээр эвгүй мэдээ заяа би та бүхэнд уншиж өгье. Өнгөрсөн онд бүгд найрамдах Солонгос улсад амиа орсон хүний тоо 14,000 гаруй болж сүүлийн 13 жилийн дээд түвшинд хүрчээ. Тэр дундаа 40 насны ангилалд анх удаа амиа хорлолт нь нас баралтын гол шалтгаан болсон байна. COVID-19 цар тахлын дараах эдийн засгийн уналт нөлөөлсөн байх болцсохгүй гэж шинжээчид үзэж байна. Та бүхэн бодоод үзтээ. Өнгөрсөн жил Солонгост 14,000 хүн амиа орлож өгсөн гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ амиа орсон хүмүүс дундаа 40-с 49 насны хүмүүсийнх нь амиа орсон тоог аваад үзсэн чинь 20 тавтраас илүү их хүн амиа орлож өгсөн байна гэж боддоо. 14,872 хүн. Энэ бол өнгөрсөн онд амиа орсон нийт хүмүүсийн тоо. Өмнөх оноос 6.4% өсөж 2011 оноос хойш хамгийн өндөр үзүүлэлт болжээ. 2011 онд оргилдоо хүрсний дараа буурч байсан амиа орлтын түвшин 2018 он, 2019 онд нэр хүндтэй хүмүүсийн амиа хорлолт дараалан гарснаар өсөж буурах хэлбэлцэлтэй байсан ч сүүлийн 2 жилд эрс нэмэгдэжээ. За одоо тэгвэл та бүхэндээ бүр маш сонин тоо баримтыг хэлье л да. Өнгөрсөн жил Солонгост 14,872 хүн амиа орсон гэсэн шүү дээ. Тэгсэн энэ 14,872 хүний хэдэн эрэгтэй хүн байсан гэж бодож байна. 10,605 хүн эрэгтэй хүн байсан гэж боддоо. Тэгээд 4,267 хүн нь эмэгтэй хүмүүс байсан. Эрэгтэйчүүдийн амиа хорлолт эмэгтэйчүүдийнхээс 2.5 дахин их байна. Би яг энэ тоон үзүүлэлтийг харчаад эрчүүдийгээ бүр үнэхээр өрөвдсөн. Та бүхэн бодоод үзтээ бүр 2.5 дахин эрэгтэйчүүд илүү их амиа хорлож ин гэж байгаа байхгүй юу? Яагаад вэ гэхлээр ерөөсөө л эрэгтэй хүн гэдэг өөрийнхөө энэ дотор болж байгаа асуудлуудаа хадагшлуулж чаддаг хүн байна. Өөрөө зовж, шаналж, бодож, энэ гаргалгаагаа хайж, өөртөө бурууг өгж явсаар агаад эцэст нь тэсгүй энэ буруу сонголтыг хийдэг юм болов? Амиа хорлдог юм болов? Эмэгтэй хүмүүс болохоор те ингээд сэтгэл дотор нь асуудал ороод ирэх юм бол тэрийг гадагшлуулаад те найз нөхдөдтэйгээ яриад, уцаар яриад ингээд стрессээ тайлал ер нь энэ дотор байгаа асуудлуудаа гаргачих чаддсан шүү дээ. Эрэгтэй хүмүүс ерөөсөө тэгж чаддаг. Ерөөсөө л энэ дотроо ингэж шансаар агаад эцэст нь амиа орлох шийдвэрийг гаргадаг юм шиг байгаа байхгүй. Эрэгтэйчүүд энэ доторх асуудлаа ярихаар те энэ доторх асуудлаа уудлаад ингээд олон дэлгэхээр шалчгансан тэнэг те олон хүүхдээ хэрүүлж одоо юу гэдэг нөө эрэгтэй өндөр ингэж хургаачилдаг хүмүүс байдаг шүү дээ. Чисто хүүхэн шиг те. Гэхдээ эрэгтэйчүүд ууг нь бол яг хүүхэн шиг, эмэгтэй хүн шиг адилхан энэ стрессээ ингэж тайлж явах хэрэгтэй байхгүй юу? Ууралсан үедээ тэр ууралж байгаа бүхэндлээ гаргаад энэ доторх асуудлаа гаргаж явах хэрэгтэй байхгүй юу? Чадахгүй болохоор яг нэг архиуж жаад найзтайгаа би ста ингэсэн гээл маргааш нь дахиад нэг унж байгаа. Тэгээл нөгөө архиа угаад би ста ингэсэн гээд архиар дөрүүлж нөгөө сэтгэл доторх асуудлуудаа гадагшлуулдаг. Архил байхгүй бол энэ доторх асуудлаа ерөөсөө гадагшлуулж чадахгүй. Яагаад вэ гэхлээр нийгмээрээ ер нь эрэгтэй хүнийг буруутгадаг, эрэгтэй хүнийг гоншгинсон, эрэгтэй хүн хүчтэй байх ёстой, эрэгтэй хүн бүх асуудлаа өөрөө шийддэг байх ёстой, эрэгтэй хүн уйлж болохгүй, унж болохгүй, заавал амжилттай байх ёстой, мөнгөтэй байх ёстой. Юу гэдэг ингэж нийгмээс ирж байгаа амар их дарамтууд байгаа байхгүй. Тэр бүгдийг ингэж давж чадахгүй, зовсоороо гадагшлуулж чадахгүй, байсараад магадгүй эргэн тойронд нь байдаг те. Ээж аав, эцэг их одоо хэн байдгийг үр хүүхэд хань ижлэн ингэж чи старчаагүй чи тэнийг мангар мулгуу гэлэх юм бол тэр эрэгтэй хүн тэгэл зүгээр дуусаа. Эрэгтэй хүн өөрийгөө оршиж байгааг мэдрэх, хүндлүүлэх, өөрийнхөө те би гэдэг эр хүн нэрэ байгаа юм биш үү? Би гэдэг хүн байгаа болохоор те энэ амьдрал ингэж явж шүү гэсэн тийм өөрөөрөө бахархал байж ээж л амьдрах тэр хүсэл сэтэл хүч нь төрдөг. Тэр бүгдийг ингээд нураагаад унгаагаад хахаар эцэстээ яадаг вэ гэхэлэр ихтэй зүгээр л ингээд сэтгэлээрээ байхгүй болоод бие мах бод сүнс бүх юмараа байхгүй болж байгаа. Хамгийн буруу сонголтыг хийж байгаа. Тэгэхээр би зүгээр эрчүүдийг хүчтэй байгаараа, хүчрэх байгаараа гэж үнэхээр хэлмээргүй байна. Зүгээр заримдаа үнэхээр ууралж байгаа, бухимдж байгаа үедээ уураа гаргачихжээ, тайлбар тавьчихжээ, гомдолтой байвал тэр гомдолтой байгаа сэтгэлээ илэрхийлээ гаргачихжээ. Бити дотроо ингээд тэгэл яваад байна. Тэр хүмүүс шалчгансан, чи гоншгонсон гэж хин тамаатай юм бэ? Өөрөө л гоё идгэрчээвэл, өөрөө л тэр дотроо ингээд гадагшлуулаад тайвширчээвэл болоо шүү дээ. Би эрчүүдийг жоохон тийм уйлдаг, хиймээр байгаа юм гоё хийдэг юм байгаасаа гэж бодож байна. За тэгээ Солонгос 40-оос 49 насны эрчүүд амиа хорлож байгаа шалтгаан хор тавдраас хэтэрсэн байна гэдээ ярьсан шүү дээ. Тэр шалтгааны зүгээр судлаачид юу гэж дүгнсэн бэ гэхээр 40 насныхан бол эдийн засгийн идэвхтэй гэр бүл ажлын ачаалал хамгийн их үеийнхэн тул эдийн засгийн хямрал, сэтгэл зүйн дарамт, биеийн ядаргаа зэрэг хүчин зүйлс нөлөөсөн гэж мэргэжилтнүүд дүгнжээ. Бүгд найрамдах Солонгос улсын амиа хорлтын түвшин 100 мянган хүн тутамд
26.2. Энэ нь OECD орнууд дундаас хамгийн өндөр үзүүлэлт хэвээр байна. Хөгжилтэй орнууд дундаас амиа оролтоороо Солонгос номер 1 чигсдэг. Тэгэд энэ тоогоо багасгах гад юусоо чадахгүй. Тэгээ би өмнө ч гэсэн хэлжсэн те. Солонгосчууд бол би төвтөө биш, бид төвтөө савэ одоо энэ нийгэмшиж амьдардаг хүмүүс. Өөрийгөө хүлээн зөвшөөрж байгааг мэдрэх маш дуртай хүмүүс. Тэр нь юунаас анзаардаг вэ гэхээр хоолны газар орохороо хоол эцснийхаа дараа мөнгөгүй байсан ч би төлнө гэж чичирж дайрдаг хүмүүс аахгүй. Өө би төлье гэд хоорондоо барыг зодтолтойгоо алт шүү дээ. Иргэн тойрныхоо хүмүүс айгүйх тийм хамааралтай мэдэрдэг хүмүүс гэх юм уу. Тэгээ хажуудах эхнэр нь магтжээж, үр хүүхдүүд нь магтжээж, иргэн тойрных нь найз нөхөн чи мундаг шүү гэж магтжээж те. Иргэн тойрныхоо найз нөхөд хүмүүс тусалж тэр өөрийнхөө байгааг мэдэрч бахархдаг хүмүүс гэх юм уу. Тийм нэг хувиа хичээсэн ч юм уу те. Тийм биш. Ер нь л ингээд туслая, дэмжиж, нэгдий одоо залуучууд нь хоорондоо мэдээлэлээ өгөлцөө авалцъя гэсэн нэг юм бүлгээрээ сүргээрээ амьдардаг хүмүүс гэх юм уу. Тэгэд энэ шалтгаан нь юу вэ гэхээр бас л нөгөө нэг Японы дарангуйл те. Тэгээд энэ нөгөө дайн энэ хүмүүсийн бүр энэ яс цус маханд нь шингэсэн байдаг юм шиг байна. Бид нар нэгдчихээж амьд гарна. Бид нар нэгдчихээж амжилтанд хүрнэ гэдгээ бүр ингээд өвөг эцэг дээдсээс нь ахуулаад ингээд бүр ингээд цуснд нь шингээд нэгдсэн ард иргэд шиг санагддаг л та. За дараагийн мэдээ энэ бас айгүй харамсалтай хэрүүлсэн. Тэнгисийн эргийн намагт гацсан ахмад насныг аврах явцдаа өөрийн аврах хантаазаа тайлж өгөөд алга болсон далайн цагдаагийн албанагч эцэст нь нас барсан байдалтай олджээ. Тэнгисийн цагдаагийн газар тухайн И нэртэй цагдаагийн дэд ахлагчийг нэг шат ахиулан хүндэтгэлтэйгээр дэвшүүлсэн ч түүний ар гэрийнхэн нь хоёроор нэг багийн зарчмыг зөрчсөн, ганцаарнг нь явуулсан гэж буруутгаж авралтын ажиллагаанд алдаа гаргасан гэж үзэж байна. Тэгэхээр 70 гаруй настай хятад иргэн далайд гацчаад дуудлага өгсөн байгаа цагдаагийн хэлц рүү намайг авраач туслаач гэд тэгээд Солонгосын Тэнгисийн эргийн цагдаагийн хэлтсийн нэг эрэгтэй ажилтан очоод энэ 70 гаруй настай эрэгтэйг аврах гад хажууд нь очоод өөрийнхөө нөгөө тэр аврах фантазийг тайлаад өгсөн. Тэгээд өөрөө усан чивээд амнасаа алдсан байгаа хгүй. Тэгээд ар гэр бүлийнхэн нь цагдаагийн байгууллагад буруу өгöd байгаа шалтгаан нь юу вэ гэхээр энэ илжүү гэж ярьдаг хгүй. Уг нь бол Тэнгисийн эргийн цагдаа нар нь заавал хоёулаа бэжэж аврах ажиллагаагаа хийдэг тийм дүрмтэй байна л да. Заавал ямарваа нэгэн дуудлагын газар хоёулаа очих ёстой. Ганцаар очиж болохгүй гэсэн хууль дүрмтэй. Тэр хууль дүрмээ биелүүлээгүй. Манай хүүхдийг алаа хийчлаа та нар. Яагаад ганцаарныг явуулсан юм бэ гэд эцэг эхчүүд нь цагдаагийн байгууллагыг буруутгаад байгаа байхгүй юу. Тэгэд буруутгах нь аргагүй шүү дээ. Ганц хайртай хүүгээ ингээд ийм харамсалтай алдчихаар ээж аавынхын зүгээс бол бүр үнэхээр их гомдолтой байгаа шүү дээ. За яг тухайн үед юу болсон бэ гэхээр харанхуй шөнө далайн ус нэмэгдэж буй үед хоёр хүн далайн дунд байсан нь камерын бичлэгт үлджээ. Нэг нь намагт гацсан 70 орчим настай эрэгтэй, нөгөө нь түүнийг аврахаар очсон далайн цагдаагийн ажилтан байв. Ус бүслэхийг хүртэл нэмэгдэх үед цагдаа өөрийн өмсч байсан аврах фантазийг тайлаад нөгөө ахмад настанд өгсөн байна. Цагдаа энэ хөлөө гимтээж явхад хүндрэлтэй байсан ахмад настанд аврах фантазаа өмсгөж өөрөө сэлж гарч явах зур живсэн гэж үзэж байна. Хэрэг гарсан газар Инчон хотын Гуц сом орчмын эрэг байжээ. Одоогоор ус татарсан үед ус бараг байхгүй ч 6 цагийн дараа ус эргэн орж ирэхэд 8 м хүртэл түргэн нэмэгддэг газар аж. Сарны тооллын 7 дугаар сарын 15-наас 20-ны хооронд жилдээ хамгийн их төрлөг ордог үе. Энэ үед хамгийн аюултай байдаг. Аврах хантаз өмсөн 70 настай эрэгтэй дуудлага өгснөөс 1 цагийн дараа аврагдсан бол цагдаа И дид ахлагч 6 цагийн дараа 1 км орчим хол орших далайн усан дээр зүрхэн зогссон байдалтайгаар олдсон байна. Түүнийг эмнэлэгт хүргэсэн ч эцэст нь амьсгал хураажээ. Тэгэхээр энэ нөгөө л системийн дагуу ажил шаардлагыг хангахтай ямарваа нэгэн систем шаардлага байна гэдэг чинь осол эрсдэл тэр бүх зүйлээс хамгаалахын тулд тэр систем одоо шаардлага тавьсан байгаа шүү дээ. Тэгээ яагаад энэ Тэнгисийн эргийн цагдаа нарыг заавал хоёулаа очиж аврах ажиллагаа хийшүү гэсэн дүрмийг гаргацсан байгаа. Ямарваа нэгэн шалтгаантай болоод тэр дүрмийг гаргасан байгаа шүү дээ. Магадгүй хоёулаа яваад очсон болвол нэг нь аврах хантаазаа тайлж өгөөд нөгөөдхөө аврах гэдээ ордог юм. Ямарваа нэгэн байдлаар тэр хүн амиа алдах магадлал тун багасахгүй. Тэгэхээр ингээд ганцаараа очоод ганцаараа аврахж чагаад ингээд 70 настай хятад өвөөг авраад тэгээ өөрөө усан чивэд амнасаа алдсан байгаа байхгүй. Метроны буудалд нэгэн эрэхтэй халамцуу амиа хорлон амьдрал хэцүү байна гэж чанга дугаар ярьж байлаа. Цагдаагийн ажилчид ирж эрэхтэйг болиулах гэж хүч хэрглэсэн боловч эрэхтэй огт өгөнд нь орсонгүй өөдөөс нь эсэргүүцээр л байлаа. Цагдаагийн ажилчид эрэхтэйд анхааруулга өглөө. Та ингээд эсэргүүцээд байвал таныг баривчлаад аваад явлаа шүү
Гэтэл хажууд нь хараад сууж байсан нэгэн залуу босч ирээд эрэгтэйг үг дуугүй тэврээд авлаа. Ойртож ирэх гэж байсан цагдаагийн ажилчдыг түр хүлээж байгээд эрэгтэйг тэвэрч аваад тайвшруулв. Залуугийн ингэрт тэврүүлсэн эрэгтэй уйлж эхэллээ. Ихэр татан уйлж байгаа эрэгтэйг харахад их л хэцүү асуудал тулгарсан болтой. Юу ч ярихгүй залуугийн ингэрт тэврүүлээд уйсаар л байлаа. Бид хэн нэгний амьдралд юу тохиолдож байгааг мэдэхгүй. Гэхдээ бид яг өөрсдийн амьдралаар, өөрсдийн үзэл бодлоор бусдыг шүүдэг. Заримдаа ганц тэврэлт, нэг анхааралтай харц хүнд итгэл амьдрах шалтгаан өгдөг. Хүн бүрийн цаана ой гашуу, ганцаардал, хэлж чаддаггүй шарах гэж байгаа. Тиймээс шүүж биш, ойлгоё. Зэмлэх биш, тэврээд авъя. Заримдаа ердөө ганц тэврэлт амьдралын утга учирыг буцааж өгдөг юм. Тиймээс бүгдээрээ шүүх биш, ойлгох гэж хичээе. Зэмлэх биш, тэр хүнийг ойлгоод тэврээд авах сэтгэлтэй бай. Заримдаа ердөө ганц тэврэлт амьдралын утга учирыг буцааж өгдөг юм шүү. Цүмийн байгам хаан зогсож газар мартсан шүү. Хаан вэ? Цүмийн байгуулж. Цүмийн байгууламжуудыг бахархал билээ. Эхэй. Хүү. За тэг өнөөдрийн Солонгосоор сонин сайхан юу байна дугаар та хамтайсан үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Золбоо ТV-тэй дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр. Бай. Тэврээд авъя та нарыг.